Эрүүл мэндэд хайртай бол энэ reel ийг дуустал нь үзээрэй. Stop. Амныхаа цангыг тайлж, ингээд газ дандаа уугаад байгаа юм шиг. Stop. Завгүй завгүй гээд бэлээ хоол идээд байгаа юм шиг, болиорой. Стресстхээрээ идээд, идэхээрээ таргалаад, таргалахаараа стрессдээд ийм гинжин дэлхийд орчихсон байгаа юм шиг. Хүн өдөрт 1000 мг кальцийг хоол хүнснээс авах шаардлагатай байдаг. Гэвч эрүүл бус хооллолт болон хор зуршлаас шалтгаалж хангалттай хэмжээний кальцийг өдөр тутамдаа авч чадахгүй байна. Иймд Evalar брендийн Горный кальций D3-ыг танилцуулъя. Горный кальций D3 нь найрлагадаа алтайн барагшуун болон кальций, витамин D3, К2 агуулагддаг эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн юм. Горный кальций D3-т агуулагдах алтайн барагшуун, калий 2, витамин D3 нь кальцийн шимэгдэлтийг сайжруулж өгдөг. Кальций болон барагшуун нь ясны эдгэрэлтийг түргэсгэж өгдөг, өсөлтийг дэмжиж өгдөг, бактерийн эсрэг үйлчилгээ үзүүлдэг. Горный кальций D3 нь бат бөх ясны зохиц шийдэл юм.